Өнөөдөр ямар ч байсан нэг хоёр ажил амжуулаад ирдэг юм уу гэж бодоод гэрээс гарсан. Тэгээд нэг нь бол яалтчгүй хүргэлтийн ажил байгаа. За, тэгээ хүргэлтээ хийчээд нөгөөх нь болохоор би хүн баярлуулъя гэж бодсон. Тэрийг уг нь төрсөн өдрөөрөө хийе гэж байсан боловч төрсөн өдөр маань өнгөрөөд одоо бараг 2 хонож байна. Тэгээд өөрийнхөө боломжинд тааруулаад аягүй гоё нэг хүнийг чин сэтгэлээсээ баярлуулдаг юм уу гэж бодсон. Тэгээд яаж баярлуулах вэ гэж бодоод ерөөсөө учраа олохгүй байсан. Тэгж байгаад нэг санаа оллоо. Тэр нь юу вэ гэвэл би нэг тийм контент үздэг байсан. Яг тэрнгээрээ зориулаад хүн баярлуулчихъя. Яг надад байгаа боломж нь 50 мянган төгрөг байгаа байхгүй юу? Яг тэр 50 мянган төгрөгөндөө тааруулаад нэг дэлгүүр сонгож ороод тэгээд нэг хүний өрнөөс нь хагаслаад ч юм уу, яг 50 мянган төгрөгөн дотор зээлтэй хүн байх юм бол тэр хүнийх нь зээлийг дараад өгье гэж бодсон. Тэг ямар ч хийсэн бүтэхгүйг нь мэдэхгүй л өнөөдөр гарч үзье да. Сайн байна уу? Юу асууж болох уу? Би бичлэгтээ яваа. Зүгээр үү? Би саяхан төрсөн өдрөөр тэмдэглэсэн байхгүй юу? За, тэгээ би төрсөн өдрөөрөө нэг хүнийг баярлуулъя гэж шийдээд. Тэгээ яаж баярлуулах учраа олохгүй байж байгаад дэлгүүр олонгуут өрийн дэвтэр гэж байдаг та. Байгаа. Тийм байгаа. За, тэгээд дүүд нь яг үнэндээ боломж нь гэх юм бол миний төрсөн өдрөөр надад яг бэлэн 50 мянган төгрөг цугласан юм. Би тэр 50 мянган төгрөгөндөө магтаагаад нэг хүний өрийг дарж өгье гэж бодоод тэгээд танай дэлгүүрийг сонгоод ороод ирлээ. За. Болох уу? За, зогсдог хүн манай ээж байгаа юм дуудчих уу? За, тэгээ. За, сайн байна уу? За, ойртчлаа, уучлаарай. Ямар гоё юм хийж өгөх юм бэ чи? За, эмээ, би ингэсэн юм аа. Би Ховдод мэндчилгээ уламжладаг байхгүй юу? За. Тэгээд бас саяхан миний төрсөн өдөр болоо. Тэгээ миний төрсөн өдрөөр яг ах дүү нарын маань бэлэглэсэн бэлэн мөнгөнд тааруулаад хүн баярлуулъя гэсэн чинь надад бэлэн мөнгө биш, ойр зуурын хэрэгцээний юм бэлэглээ 50 мянган төгрөг л ирсэн. Тэгээд би тэр 50 мянган төгрөгөндөө тааруулаад нэг хүний өрийг гоё дараад өгчий гэж бодоод хүн баярлуулъя гэж бодсон. А, тийм биш. Тэгээд танай дэлгүүрийг сонгоод ороод ирлээ. Энэ нэг их олон хүүхдтэй нэг ядарсан бүр нэг газар хайлаа. За. Тэр бүр мөрөөрөө аваад бүр хулнтгийг. Аа, за. Хийж юусан юм тэгээд их. Өр нь хэд юм болоо? Тэр нас хасч болохгүй. А, 50 мянгаас нь хасаж болно. Хасаач үз үзрээсчгүй. За, тэгье. Тэгсэн. Хэдэн төгрөгийн өр байгаа юм бол би дараа нь чадвал бүгдийг буцаж явж дарж өгнө. Яах юм хүү? За, би чамд энэ чаас ядарсан айл. Энээс яагаад энэ ингээд 74 400 өртэй. За. Тэр бүр чадах ятгаараа чаас дараа нийлэхгүй хэлээ бас. За, би Тэгээд чи утсаар яриад нөгөө Та дугаарыг мэдэх юм байна, дугаар мэднэ. За. Утсаараа дуудаж байгаад яах вэ? Хүн үгүй, зүгээр би дараа л утсаар хэлчихье. За, тэг. За, би өөрт нэг өртөө байна штэ. Тий, өртөө. Тийм, тэгээд дүү нь болохоор энэ Ховдод энэ жилээс ажиллаж амьдарч байгаа. Тэгээд саяхан миний төрсөн өдөр болсон гэж тэгээд би төрсөн өдрөөрөө нэг хүнийг баярлуулъя даа гэж бодоод тэгээд дүүгийнх нь боломж нь яг дүүд нь 50 мянган төгрөг байсан. Тэгээд би нэг айц сонгоод тэр айцынх нь ингээд өрийг нь дарж өгье гэж Тэгээ танайхын сонгол. 50 мянган төгрөгийн өрийг нь эдний дэлгүүрээс хааж ирсэн шүү. За. За, баяр их баяр. За, баярлалаа. Сайхан баярлалаа. Сайхан амьдраарай. Сайхан баяр төрсөн өдрийн баяр мэнд. Баяр. За, баярлалаа. За, одоо тэгээд хүүд энэ Үгүй. За, баяр ямар ч байсан баярлалаа хичээ надад тусалсан. Ёстой их баярлалаа. За, Баяр их баярлалаа. За, яа, би энэ гэртээ ирсэн. За, ямар ч байсан гялс гадуур яваад гялс гялс ажлуудаа амжуулаад ирсэн. За, тэгээд дэлгүүр орчоод ирлээ. Ямар ч байсан нэг дэлгүүр надад зөвшөөрөл өгөөд аягүй гоё хүлээж авсан. Тэгээд би нэг зүйлийг аягүй сайн ойлголоо. Би ер нь гадуур бусд хүний амьдрал ямар байгааг ерөөсөө сонирхож үзэж байгаагүй. Гэтэл тэр зээлийн дэвтэр дээр үнэхээр хүний нэр байна. Тэгээд олон хүүхэдтэй яг айлын зээлнээс нь бүгдийг дарж чадаагүй ч гэсэн яг 50 мянган төгрөгийг бол хасаад дарж өгөөд ирлээ. Тэгээд хүний амьдрал 50 мянган төгрөг гэдэг аягүй их мөнгө юм байна. Хүн 50 мянган төгрөгийн зүйлийг авч чадахгүй өрийн дэвтэр дээр бичүүлээд зээл бичүүлээд аваад гарах хэмжээний одоогийн монголчуудын амьдрал ийм л байгаа юм байна. Ямар ч байсан бичлэгийг маань үзсэнд баярлалаа. За, тэгээд үүнээс цааш түүнээс цааш ер нь бол боломж гарах юм бол их ч гэлтгүй бага ч гэлтгүй би Ховдынхоо. Тий. Ер нь бүх дэлгүүр дээр чадахгүй ч гэсэн ер нь боломж гарсан үедээ яг энэ тэнд явж байгаад ч юм уу нэг дэлгүүр сонгож ороод хүмүүсийн үрийг дараад ч юм уу боломжоороо үрийг дараад баярлуулад явъя даа гэж аягүй их бодлоо. Тэгээд намайг яг үрийг дарж авах үед тэр ах ороод ирсэн гэнэтхэн. Тэгээд юм авах гэж орж ирчээд намайг үрийг дарж өгсөнд аймар баярлаад юм авахаа ч мартаад буцаа гараа явцсан. Тэгээ би хүн баярлуулах аягүй гоё юм байна гэдгийг угаасаа мэддэг учраас дахиад ч хүн баярлуулмаар байна. Тэгээд намайг үздэгт, миний бичлэгийг үздэгт тэгээд баярлалаа та нартаа. Тэгээ ямар ч байсан дараа дараагийнхаа бичлэгүүдийг хүлээж байгаарай гэж хэлье да.